Одоо жил хагасчийн өмнө байна. 2 жилийн өмнө, жил 8 сарын өмнө байнгын орон дарга жавхлан нар ахлуулад, жавхлан гишүүнээр ахлуулад бид одоо гайлаар бас очиж үзчихсэн. Тэгэхэд бол одоо камержуулт болон гайлынхны одоо энэ олон мянган гайлынхны ажлыг бид бас танилцуулж харж байсан. Камержуулалт, ил тод байдал, шударга байдлын тал дээр бол их олон ажлууд хийсэн байсан. Тэгээ саяны дүгнэлтүүдээс харахад бол гайл өөрөө энэ их аяхтар том улс төрчдийн оролцоотой хийдэг энэ гайлын том том хулгайнуудыг би одоо тоо баримтуудын бүгдийн сая тэмдэглээд авчлаа. Энэ олон 183 гэж олон 10 сая тонн нүүрсний хулгайг өөртөө идэрүүлчихэд байна. Гайл өөрөө илрүүлээд байна. Холбогдох газрууд нь мэдээлээд байна. Тэр хууль хяналтын байгууллагад нь тухай бүрд нь өгсөн ба шүү дээ. Тэр оны сарын бүгдийг ингээд гарлаа би давхардуулж яриад явах уу. Ингээд гайл цаг бүрд нь мэдээлж холбогдох газарт нь сิจг таамаг шалгуулахаар өгөөд байхад энэ юм яваад байсан байна. Тэгэхээр энэ одоо хууль хяналтын байгууллага энэ холбогдох байгууллагууд нь энэ дээр ямар байр суурьтай яагаад хаацалсан бэ? Ямар үр дүн гарчсан бэ гэдгийг би тодруулж асуумаар байна. Хоёрдугаар асуулт. Энэ гайлын одоо энэ мэдүүлгүүдийг мэдээж эн чинь хил дамнаас хулгай. Яг нарийн хэрэл хүүхдийн цэцэрлэгийн хоолны мөнгнөөс хулгай хийж байгаа хэрэг. Том улс төрчдийн оролцоотойгоор. Нарийн ярил одоо эмлэг төвтж байгаа хүний хамгийн сүүлчийн нөгөө тарайг нь хулгайлж яах гэдэгт адилхан зүйл. Тэгэхээр энэ гайл өөрөө илрүүлээд удаа дараа мэдэгдээд байсан энэ зүйлийг хууль хяналтын байгууллагын яасан бэ гэдгийг тодруулчаад дээр нь олон улсын гайлын одоо хил дамнаж байгаа учраас хятадын байна уу орсын хилүүдтэй хамтарч энэ дээр шалгалт хийсэн хамтарч дүгнэлт гаргасан зүйлүүд байгаа юу? Нягтлдаг тийм систем тогтолцоо бий үгүй юм хоёр асуултыг би асуув.